За, өнөөдрийн бичлэгээр би Зэвүүн Бацаан гэдэг тоглоом тоглож байна. Дугай хүн бичлэг хийж явах чинь яах гэдэг юм бэ? За, энэ тоглоом яаж явах хэлэхгүй байна. За, нөгөө Зэвүүн Бацаан хаана байна? Нааг айлгана гэ. Зурагт үзэж байгаа. За, юу аа хөгшөөн, өнөөдрөөс би чиний асрагч. Соёл явна. Одоо хоол идэн заяа. Чанаа сууж. Сүү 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 сүүгийн алчээ. Сүү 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 байгаа юу? Байна. Ха, энэ үнэн даварцан бацаа. Байх. Одоо заавал хэмээн онгойл. Оо, энд биш. Онгойлч. Бацаан минь, чи яах гээд байгаа юм бэ? Зүгээр нь сүүгээ уугаад одоо баа аймар өмхий. Чи яаж хурдан том болоо чи өөрөө юм баалмаасаа цэвэрлэдэг болооч дээ. Өвч нөө бацаан минь. Бэж чи наа бэж байгаа. Бандагч зугтчлаа, бандаг минь. Энэ ямар хачин бандаг юм? Заваа энэ чи дугаа идэх юм. Өө ёо, ахын дүү, чи яагаад энэ хүүхдүүр нь дураараа орж ирээд өө чи яах гээд хохин чи энэ ямар тийм мэдээ за памперс цухтаагаад юм бандаг л гэхгүй л дөө, бандагч цухтаагаад байна бандгаа. Хээ тий инээж байгаа. Одоо чи удаан заа юу. Өө, энэ хүн айлах гэдэг биш. Чи би чамаар сагснаа. Чи бүр чи яг сагсны бүб шиг адилхан мэдхүү. Чи өөрөө чи өөрөө ма чи ухнаа энийг. Чи уйлдаг хүүхдийг би асармааргүй байна. Оо бацаа. За одоо чи унтана да. Да ээж аав өрөөнд унтах юм. За чи унтчих. Тэ чи угаасаа унтчих. Одоо тэ унтах хүн айлгаад аймар сахилгагүй бацаан чи тэ. Тэ унтцаа юу? Баяртай. Би одоо өөрөө юу вэ? За бас дундуур нь реклам гард юм байна. Оо за бичлэг дууслаа.